За баярлалаа. Энэ хуйланд орж байгаа бас нэг зарчмын шинжтэй томоохон өөрчлөлтүүдийн нэг нь дээд шүүхтэр хэрэг маргаан очих асуудал гэж ойлгож байгаа. Дээд шүүхтэр үндсэндээ хэрэг маргаан очих босго өндөрсөж байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой бас нэг асуултууд байгаа юм даа. Яг одоо одоогийн байдлаар дээд шүүхтэр хэрэг маргаанаа шийдүүлнэ гэдэг өгсөн хичнээн иргэний асуудал байгаа юм. Нийт том тоо бол тэгэл томл тоо дуудажсэн. Нэг хүмүүс одоо ямар ч байсан одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулийн эрх зүйн дагуу би бас хэрэгээ гомдлоо шийдвүүлнэ гэдэг дээд шүүхтэр өгчөд хүлээж байгаа. Энэ хүмүүстээр та нар одоо яг энэ хуулийн төсөлд ямар байдлаар энэ хүмүүсийн асуудлыг шийдэгдэх юм? Шууд хуулийн зохицуулалтаараа явуучих юм уу? Тэгээ хоёр дахь асуулт нь ер нь энэ дээд шүүхтэр хэрэг маргаан очих босго өндөрсөж байгаа юм чинь тэр дээд шүүхэд тэгээ дунд шатны шүүхээс тавах хугацаан дээр ч юм уу тийм боломж иргэдэд боломж олгосон заалт байгаа юм. Одоо энэ чинь хууч нь 14 хоног гэж байсан гэж би сонссон. Энийг нэг сар болгодог ч юм уу. Ингэхгүй болохоор тэр шинээр үүсэж байгаа энэ хуулийн энэ өндөр босготой холбоотойгоор дээд шүүхэд гарах маргаанаа үндэслэлтэй гарах гэдэг иргэдэд бас их том асуудлууд гарч магадгүй. Энийн дочиж үндсэндээ иргэдийн эрх бас эрх зүйн байдалд ортох нөхцөл байдал үүсэхгүй. Энийн дээр ямар зүгээр залт нөгөө талд нь бос хөндөрсөж байгаатай холбоотой иргэдэд боломж олгож байгаа вэ? Гэсэн асуулт байна. Ноён 6 ажлын хэсэг зохицуугч. За, улсын дээд шүүхийн иргэний хэргийн танхим бол өнгөрсөн хугацаанд өнгөрсөн жил бүтэн жил оронтой одоо маш дутагдaltaй ажилласнаас болоод улсын дээд шүүхэд хандсан иргэний хэрэг шийдвэрлэгдэх боломжгүй, өөрөөр хэлбэл бүрэлдэхүүнгүй болсноос болоод хяналтын шатны иргэний хэрэг бол хуралдаанаар хилцэж чадахгүй байсаар гад тэгээд одоо ийм бөөгнөрөл хүлээлт бол үүссэн үнэн. За, энэ байдал бол засагдаад ерөнхийлөгчийн зарилгаар улсын дээд шүүхийн танхимын иргэний танхим ажиллах боломжтой болсноос хойш бол иргэний танхим бол 7 хоногт маш олон өдөр уралдаж ингээд энэ иргэдийн шүүхэд гаргасан гомдлыг хураагдсан байсан энэ гомдлыг шийдвэрлэх зорилготойгоор ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр яг одоогоор бол сүүлийн байдлаар бол энэ иргэний хэргийн танхим дээр бол 2000-аад хэрэг бол хүлээгт одоо хилцэгдэхээр хүлээгдэж байгаа ийм одоо байдалтай байгаа. Захиргааны хэргийн танхим, иргэний хэргийн танхим бол 7 хоногт нэг ойролцоогоор би зүгээр дунджаар хэлж байгаа шүү, яг тоо биш. Нэг 20-аас 30 хэрэг, 40 хэрэг энэ төр бол анхш давзаалшны шүүхүүдээс бол ирдэг. Тэгээ энэ бол одоо 30 хоногийн дотор шүүх хуралдаанаар зарлагдаад ингээд ирсэн дарааллаараа ингээд хилцэгдээ шийдвэрлэгдээд явж байгаа. Захиргаа иргэн хоёр дээр бол хүлээлт үүссэн зүйл бол байхгүй байгаа. Ер нь бол энэ шүүхийн тухай хуулийн өөрчлөлтөөр бол хяналтын шатны шүүхийн эрх хэмжээг бол бүх хэргийг авч шийдэхдээ биш, хууль хэрэглээний зарчмын ач холбогдолтой хүний эрхийг ноцтой зөрчсөн эсвэл шүүхийн шийдвэрт одоо тэр нь нөлөөсөн гэсэн ийм үндслүүдээр бол давзалшны шүүхийн шийдвэрүүдийг авч шийдвэрлэх. Улмаар тэр шийдвэрүүд нь өөрөө ижил төстэй хэрэг маргаанууд дээр жишиг болох, жишиг болж ингэ шийдвэрлэгддэг байх ийм зарчим бол суугдж байгаа. Энэ нь бол нэг талаас За, гişгэгийн Нямбатар гişүү. Ажил. Нямчаа. За, баярлаа. Сая цогтгэрл гişүүний асуултанд цогт араа дутуу хариулчлаа. Одоо дээд шүүхтэр байгаа энэ хэрэгүүдийг яах юм бэ гэдэг нэг зүйлийг асуусан юм. Хоёрдугаар цаашид энэ иргэдэд эрхэн хамгаалуулах гэж байгаа хүмүүст дээд шүүхэд хандхад ямар үндслүүдээр хандах талаар илүү олон түмэнд ойлгуулж сурсан таниулах хэрэгтэй шүү гэдэг ийм гурван зүйлийг, хоёр зүйлийг хэлсэн юм. Тэгэхээр бид нар дагж мөрдөгч урмын хуулиараа өнөөдөр дээд шүүхийн гурван танхим дээр байгаа энэ хэрэгүүдийг үндсэндээ дээд шүүх шийдэх ёстой гэдэг ийм агуулгаар зохицуулт хий гэж тохирсон. За, хоёрдугаарт энэ хуулийн 25-ын 7-гийн 5 дээр дээд шүүх, улсын дээд шүүх хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах зорилгоор давзаалдах шатны шүүхийн магадлалыг дараах тохиолдолд хяналтын журмаар шийдвэрлэнэ гэдэг гурван үндэс оруулж ирж байгаа. Нэгдүгээр анхан болон давзаалдах шатны шүүхийн хууль хэрэглээний зөрүүг арилгах зорилгоор улсын дээд шүүх хэрэг маргааны хяналтын шатны журмаар шийдвэрлэнэ.
хоёрдугаар хуулийг улсын дээч үх албан ёсны тайлбараас өөрөөр тайлбарлаж хэрэгэлсэн тохиолдолд хэрэг маргааны хяналтын шатны журмаар шийдвэрлэнэ. За гуравдугаарт хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагааны ноцтой зөрчил гаргасан шүүхийн шийдвэрт нөлөөсөн гэж үзвэл хэрэг маргааны хяналтын шатны журмаар шийдвэрлэнэ гэсэн ийм одоо гурван үндслийг оруулж ирсэн. Одоо улсын дээч үх нийт шүүхээр шийдэгдэж байгаа хэргийн 3% улсын дээч үх хяналтын шатны журмаар шийдвэрлж байгаа болвол энэ хууль хэрэгжиж эхэлснээр ойролцоогоор одоо бидний өөрчлөлт тооцоолж байгаагаар 1% хяналтын шатны журмаар шийдвэрлэнэ гэсэн ийм статистик гарч байгаа. Энэ утгаараа цаашид давзаалах шатны шүүхийн одоо энэ давзаалах шатны шүүхийг чадвахчлах тэндээс гарч байгаа шийдвэр нь хууль зүйн үндсэлтэй байх тал дээр илүү их одоо анхаарах шаардлагууд гарч байгаа гэдэг хэлье. Тэр нь хууль тогтоогчид хууль зүйд дотоодрийн юм гэсэн энэ үндсэн хуулийн 16 дугаар зүйлийг ягшл баримтлаж байвал хууль тогтооход нэн тустай байгаа. Шүүх холбогдох байгууллагууд мэдээж өөрсдийн байгуулгын ашиг сонирхол асуудлыг ярих нь зүйсэн хэрэг. Тэгээд тэнцвэр хангах асуудал нь бол үндсэн хуулийн 16 дугаар зүйлд байгаа хүний эрхийн бүх заалтууд бол маш сайн хэрэгцсэн заалтууд. Тухайлбал үндсэн хуулийн 16-14-д Монгол улсын иргэний үндсэн эрхэд өөрийн эрх зөрчигдсөн, Монгол улсын хууль олон улсын конвенцээр олгогдсон эрх зөрчигдсөн гэж үзвэл уул эрхээ хамгаалуулахаар шүүхэд гомдол гарах, за өр хүүхэд эцэг эх төрөл төрөгчдийнхээ эсрэг мэдүүлэг өгөхгүй байх, нотлох баримтыг шалгуулах, шодрох шүүхээр шүүлгэх, хууль зүйн тусалцаа авах, өөрийгөө өмгөөлөх ийм үндсэн эрхийг хуульчилсан байдаг. Энэ бүхэн нь бол цаанаа нарийн агуулгатай задарч байгаа өөрөлдөл иргэний эрхийг шүүх талаас тэнцвэржүүлж хамгаалж явах ёстой иргэний үндсэн эрхийн асуудал. Тийм учраас энэ шодрох шүүхээр шүүлэх эрхийг л хангахын тулд энэ шүүхийн хуулийн шинжил үндсэндээ хэрэгжиж байгаа шүү. Үндсэн хуулийн 16 дугаар зүйл заагдсан иргэн шодрох шүүхээр шүүлгэж үндсэн эрхээ хамгаалуулах эрхийг л энэ шүүх тогтолцоо хангах учиртай гэдэг талаас бид нар бас энэ шүүгчийн хараа тус байдал, эдийн засгийн баталгаа энэ бүх юмыг хөндөж ярьж байгаа үл зүйтэй байна. За одоо За одоо эрхэм гүшүүн Бямсрынгийн хамглаа.